Орой мэндийн хөрөнгө үзэгчдэд мэсийн үнс мэдээлэл хөтөлбөр энэ мигварын дугаар эхэлж байна. Мэдээлэл нь очих нь анхаарлаа нуулна уу? Хэрэгэл сумын 200 гаруй залуусын чуулгуудад зохион байгуулагдлаа. Цагдаа албаны тухай хуулийн шинчилсэн найруулгын төслийг улсын хурал хэлэлцэж байна. Нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлэх аж ахуйн нэгжүүдийг шалруулах тендер зарлагдлаа. Амгийн засагтэр гаурлагч Батулах байрны бис эрхлэгчтэй уулзлаа. Цагаан сар 2017 үзэгсэн худалдаа 2 сарын 20-ноос 22-ны өдрүүдэд зохион байгуулагдана. Эдгээр уламжлалт мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа нуулна уу? Эдгээрлэж байна. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас залуучуудад тулгунтсан асуудлыг тодорхойлон цаашдын ажлын төлөвлөгөө гаргах зорилгоор 8 нүх шаттай хилцүүлгийг зохион байгуулахаар төлөвлөж байна. Саяхан Хэрэгэл сумын 200 гаруй залуусын чуулгуулалтыг амжилттай зохион байгуулсан байна. Өвс аймгийн залуусын анхны чуулгуулалт буюу Саяхан Хэрэгэл сумын 200 гаруй залуусын чуулгуулалт зохион байгуулагдлаа. Өг чуулгуулалтыг Хэрэгэл сумын засаг даргын хамгийн газар гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газраас санаачлан зохион байгуулсан бөгөөд уулзалт нь малчин оюутан, төрийн албаа агчид гихмэд салбар салбарын залуус оролцож тулгымцаа асуудлуудаа хилцэн цаашид залуучуудын нийгмийн оролцоог нэмэгдүүлэх, ажил хөдөлмөр эрхлэх нөхцөл боломжоор хангах чиглэлээр хийж хэрэгжүүлэх ажлын талаар ярилцаж санал бодлоо солилцсон байна. За Өвс аймгийн Хэрэгэл сумын залуучуудын 200 залуугийн чуулгуулалт сая боллоо. Тулгунтж байгаа асуудал залуучууд ярилцж байна. Сүм орон нутгад юу хийх вэ? Бидний санаачлал хаана байна? Бид нар хаана очиж хурж залуучууд бид нарыг яг хаана юу хийж чадах вэ гэдэг хилцүүлгээ хийгээд, чуулганаа хийгээд амжилттай боллоо. Тэгээ бид нар очиод ерөнхийдөө чуулганд нь оролцоод ирлээ. 200 залуучууд малчж ирсэн байна. Сумын төв дээр ажилладаг залуучууд ч ирсэн байна. Энэ сумд бид нар одоо юу хийж чадах вэ? Мөнгөгөр ч гэсэн бид нар яаж юу хийж чадах вэ гэдэг тал дээр бас залуучууд бас санаа бодлоо уралдаад маш сайхан чуулган боллоо. Энд амжилттай бас яваад ирлээ. Тэндээс сумын засагт арга нь бас ач холбогдол өгч тэнд нь маш их идэвхтэй оролцож сүм орон нутгийн залуучуудтайгаа бас бүр нэг доор байж чуулганаа бас амжилттай зохион байгуулад ирлээ. Хөдөөгийн залуучууд тулгундж байгаа ямар асуудал байна? Тэгээ бүгдийн сумын засагт аргаийнхаа мөрөн хөтөлбөртөө уйлдуулж ажиллая. Сумын засагтайгаа яаж хамтарч ажиллах вэ? Ямар гарц байна гэдэг тал дээр маш их ярилцчихэж үр дүнтэй боллоо. Тухайлбал чуулгуулалтын үеэр сум орон нутгад хөгжүүлэхэд залуус оролцоо ямар байх вэ? Сумд хэрхэн ажил хөдлөмөр эрхэлж амжирах ялангуяа хөдөөгийн залуус хамгийн их тулгумддаг асуудлуудыг тодорхойлон үүнд хариу арга хэмжээ авах талаар ажлын төлөвлөгөө гаргана ажиллах юм а. Эрхчлэлүүдэд аймгийн засаг даргын мөрөн хөтөлбөр тусцсны дагуу залуучууд руу чиглэсэн олон ажлууд хийгдэх юм. Мөн залуучуудын дэд хөтөлбөр батлагдсан гарах юм а. Үүний дагуу залуучуудыг хөгжүүлэх нийгмийн оролцоог хангах чиглэлээр тодорхой бодлогын хүрээнд олон ажлууд хийгдэх төлөвтэй байна. Үүн толботой гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газраас ам нүш хаттай хилцүүлэг зохион байгуулах юм байна. Тунгалаг байна. Дараагийн мэдээ хөрөгж байна. Цагдаа албаны тухай хууль 2013 онд батлагдаж 2014 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэнч энэ хууль учир дутагдалтай болсон гэж үзэж хуулийн шинжилсэн найруулгыг улсын хуралд өргөн барьсан байна. 2014 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөж буй цагдаагийн албаны тухай хууль цагдаагийн албаа агч нь иргэцэн байдал цагдаагийн байгууллагын зарим үйл ажиллагаатай холбоотой харилцааг тусдаа хуульчлахаар зохицуулсан. Гэвч өнөөдрийн хүртэл тусгайлсан зохицуулт бүхий хуулиудыг батлаг онулмаас цагдаагийн байгууллагын албаа агч нь иргэцэн байдал нийгмийн баталгаа хөдөлмөрийн доод харилцаанд төрийн албаны тухай хууль заасан нийтлэгч урмаар зохицуулагдж биеийн хүч тусгай хэрэгсэл галт зэвсэг хэрэглэхтэй холбоотой харилцаанд цагдаагийн албаны тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль болон засгийн газрын гишүүний түвшинд батлсан иргэцийн актаар зохицуулагдчих байгаа юм а. Ийм цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг шуурхай үр дүнтэй зохион байгуулах, цагдаагийн албаа агчийг үр бүтээлтэй тогтвор сурчилт ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлэх, хүний эрх эрхчлөлийг дээдлэн хүндэтгэх, зөв албаны чиг үүргээ хэрэгжүүлэх зорилгоор зайлшгүй тохиолдолд хуулиар зөвшөөрөгдсөн хүрээнд хүний эрх эрхчлөлийн халддаг байх болон хуулийг хэрэгжүүлэх явцад гарч буй бусад хүндрэл бэрхшээлийг арилгах зорилгоор дээр зурцсан зохицуулалтыг нэмж тусах нь цагдаагийн албаны тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулжээ. Цагдаагийн албаны тухай хууль 2013 онд батлагдаж 2014 оны 1-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэн боловч тодорхой бэрхшээлтэй асуудлууд байсан. За үүнийг бол шийдвэрлэх зорилгоор цагдаагийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгыг боловсруулсан хүчин төгөлдөргүйлж байгаа хуульд цагдаагийн байгууллагын үйл ажиллагаа албан хаагчдын нийгмийн батлагын эрхцөө байдлаа холбоотой харилцааг бол тухайлсан хууль буюу хувь сохилчийн эрхцэн байдлын тухай хууль болон хувь сохилгүй ажиллагааны тухай хуулиар зохицуулна гэж заасан байдаг. Гэвч дээрх хууль өнөөдрийг хүртэл батлагдаагүй учраас цагдаагийн байгууллагын эрхцүүн өчн тодорхойгүй.
болчиход байгаа юм аа. За цагдаагийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгад цагдаагийн байгууллагын ажилчдыг тогтвор сувшилтад ажилуулах байгууллагын соёл үнэт зүйл төөх нь уламжлалыг бол авч үлдэх сэргээх цагдаагийн байгууллагын эрхтэй өөрчлөсөн үйл ажиллагааг бол илүү үрдөнтэй хэрэгжүүлэх чигсэн. За жишээ нь бол иргэд хэрхэн шаардлага тавих уран байранд нэвтрэх тээврийн хэрэгсэл зөвсөн шалгахад хэрхвээ гэж тодорхой ингээд асуудлыг бол хүүлчлэн баталгаажуулж өгч байгаа. За мөн иргэдийн эрх чөлөөнд нэмсэлгүйгээр халдах хязгаарлахаас бол урьдчилан сэргийлэхээс гадна цагдаагийн байгууллагын үйл ажиллагаагаа иргэдэд улам илүү өөртн гэж үзэж байгаа юм аа. Цагдаагийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгад цагдаагийн байгууллагын удирдлага бүтэц зохион байгуулалтын бүтцийн чиг үүрэгтэн нийцүүлэн нэгдмэл төвтөрсөн удирдлагатай байх зарчим нийцүүлэн уян хатан тодорхойлох боломжийг үрдүүлэх цагдаагийн албаны агчийн эрх зүйн байдал түүн тавигдах шаардлага цалин хөлс нийгэм улс төр эдийн засаг хууль зүйн баталгаа тодорхойлж хуулиар хүлээсэн үүргээ саадгүй хэрэгжүүлэх баталгаа хангах цагдаагийн албаны агчийн өдөр тутмын хэрэгжүүлдэг хүний эрх чөлөө хязгаарласан албалтлагын шинжтэй арга хэмжээг авах хүндэслэл журмыг тодорхойлох тэдний албаны үүрэгтэй хандах хандлагын эргээр өөрчлөх зорилгоор цагдаагийн байгууллагын тодорхой албан тушаалд анхлан томлох, албан хаагчийг дэвшүүлэн томлохдоо албан хаагчийн мэдлэг мэрэгжил, ур чадвар, гаргасан амжилт, хувийн болон мэрэгжлийн ёс зүйн үндэслэл болгох албан тушаалд эрхлэх шат дарааллыг баримтлах зарчмыг тусгах, цагдаагийн байгууллага цагдаагийн албан хаагчийн үнэлэл ажиллагааны үед хүний эрхийг хамгаалах зохицуултыг бий болгож, зөвхөн тунхлын шинжтэй бус хим хэмжээ тогтоож үүрэг болгосон түүнийг зөрчсөн бол хариуцлага хүлээлгдэх байх, цагдаагийн албан хаагч өөрийн албан тушаал хариуцсан нутаг дэвсгэр чиг үүргээс үл хамаарна, хүний амьнаас эрүүл мэндэд бодит айл учирсан тохиолдолд нэн даруй арга хэмжээ авах болон иргэн аж ахуйн нэгж байгууллагаас цагдаагийн байгууллагын үйл ажиллагаанд дэмжлэг төсөлцөө үзүүлэх эрх зүйн нөөцийг бүрдүүлэх зэрэг шинэлэг зохицуултуудыг тусгасан болохыг салбарын сайд танилцуулгадаа дурдлаа. Дараагийн мэдээ. Иргэд олон нийт болон баг иргэдийн нийтийн хурлаас нийтийн тээр үйлчилгээтэй холбоотой гомдол улган сумын засаг даргын номын газарт нийлээд ирдэг байсан. Өнгөрсөн жилээс эхлэн тендерийг аж ахуйн нэгжүүдийн дунд зарлаж үйлчилгээнд явдаг болсноор иргэдийн гомдол багсаж байгаа юм. Тэгвэл энэ жил мөн л энэ жишгээр аж ахуйн нэгжүүдийн дунд тендерийг зарлаж байна. Жилээс жил ирэх тусам улаан сүм мөрөгчөнд хэлж тэр чинээгээр нийтийн тээврийн үйлчлэг явуулах зайлшгүй нөхцөл байдал үүссэн. Үүнийг харгалзан үзэж улаан сүмийн засаг даргын зүгээс нийтийн тээврийн үйлчлэгийг 2014 оны 3 дугаар сараас нэвтрүүлж өгсөн мөлий. Иргэдийн зүгээс нийтийн тээврийн үйлчлэгээ цалгардаж цагтаа явдаггүй, амралтын өдрүүдээр огт үйлчлэхгүй гэсэн санал гомдол ирж хил ам дагуулсаар ирсэн. Тэгвэл өнгөрсөн жилээс тендерт аж ахуйн нэгжүүдийг шалгаруулж нэг компани бие даа нийтийн тээврийн үйлчлэгийг үзүүлж икснээр үйлчлэгээ сайжирч иргэдийн гомдолч багассан юм. Энэхүү үйлчлэгийг тэмнээлтэй хязгаарынхан компани хариуцан явуулж иргэдийн талархлыг хүлээгээд байгаа юм. Тэгвэл хуулийн дагуу улаан өмсөмийн засаг даргын хамгийн газраас 2017 онд нийтийн тээврийн автобусны үйлчлэгээ ажил гүйцэтгэх аж ахуйн нэгжийг шалгаруулах бүтэмжилсэн тендерийг зарлалаа. За ингээд улаан өмсөмөөс улаан өмсөмийн нийтийн зочлох тээврийн автобусны үйлчлэгийн тендерийг зарлж байгаа. 1 сарын 30-наар телевизэд мэдээлэл өгөөд зарлаад авсан байгаа. Тэгээд 2 сарын 11-ний 9 цаг хүртэл тендерийн материалыг хүлээж авахаар байгаа. Тэгвэл энэ тендерийн маань ерөнхий тавигдах шаардлага нь болохоор тендерт оролцогч нь аж ахуй нэгж байх байгаад мөн хуулийн этгээд мөн автоэврийн үйлчлэгээрх тусгай зөвшөөрөлтэй байх гэсэн нэг ерөнхий шаардлага байгаа. Мөн нийтийн тээврийн үйлчлэгийг эрхлэх дадлага туршлахтай гэсэн бас нэг шаардлага тавьж байгаа. Мөн нийтийн тээврийн үйлчлэгэнд 2 ба түүнээс дээш автобус компантай байх гэсэн ерөнхий шаардлагыг тавьж байгаа. Мөн дотоод тендерийн бичиг баримттай бүр ерөнхий детальчсан шаардлагуудаа тавина. Энэ тендерийнхээ бичиг баримтыг өнөөдөр зэхлээд манай улаан сумгийн тамгын газраас бас тендерт оролцох аж ахуйн нэгжүүд маань ирж авах боломжтой байгаа. Тендерийн маань эцсийн хугацаа 2 сарын 11-ний 9 цаг хүртэл аваад 2 сарын 10-ний 10 цагт маань тендерийн үйл ажиллагаа маань нээгдэхэр байгаа. За яг энэ дээр болохоор тендерийн жил болгон гэдэг дээр болохоор юу байгаа? Орон нутгийн хөгжлийн сангаар 10 саяас дээш бараа ажил үйлчлэгээ худалдаа авах бол заавал тендер шалгаруулах тийм хуйлтай байгаа. Тэр хуйлаараа л явж байгаа. Одоо энэ ч болохоор жилийн 48 сая төгрөгний юу 14 юу байгаа. Тэгэхээр болохоор манахаас бол заавал тендер шалгаруулж аж тухайн одоо төмөнд нээлт хязгаарынхан байнаас сайн ажиллаж байгаа бол тендерийнхээ бичиг баримтыг хуулийнхаа дагуу яриа л тендерт оролцоод явах боломжтой байгаа. Нийтийн тээврийн үйлчлэгийг хэрэгжээд 3 шахам жил болж байхад жигдрэхгүй хөрх ёстой хүмүүстэйч тээврийн нэвтрүүлгийг хөрөхгүй байгаа талаар иргэд гомдсоор ирсэн ч 2016 онд хил ам харьцангуй багассан юм. Жилд энэ үйлчлэгийн 47 сая орчим төгрөгийг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөс зарцуулдаг энэ баг мөнгө шүү юм. Тиймээс нийтийн тээврийн үйлчлэгийн ачаалт өгдлөгч хэрэгжилтэн байгыг хяналт тавьж үйлчлэгийг улам сайжруулж ажиллах нь зүйтэй юм.
дараагийн мэдээ. Аймгийн нэг засаг даргаурлагч Батал Хуваарь бис эрхэлдэг хүмүүсийн төлөөлөлтө уулзаж санал бодлыг нь сонссон байна. Аймгийн засаг даргаурлагч Батболд өнөөдөр өрхийн үйлдвэрлэл эрхлэгчтэй уулзаж, жижиг дунд бизнес эрхлэгчтэй тулгымцсан асуудал, шийдвэрлэх гарт цаашид хэрхэн хамтран ажиллах боломж нөхцөл байгаа талаар ярилцлаа. Уулзалтанд оролцсон иргэдийн хувьд бараа бүтээгдэхүүнээ борлуулах нэгдсэн цэгтэй болох, өрхийн үйлдвэрлэл явуулах бичиг зээлд хамрагдах, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй дэмжиж хүү багтаа зээлд хамруулах, үйлдвэрлэл явуулах байртай болох засаг даргын хамгийн газрын зүгээс туслахыг хүслээ. За өнөөдөр бас энэ Усан аймгийн үйл ажиллагаа явуулдаг жижиг одоо аж ахуй нэгжүүдтэй үйл ажиллагаатай танилцаа. Тэнг хүмүүсээ бас тантаа уулзсан уу. Бид нар бас ажил амьдралаа танилцуулсан уу гэсэн үнсээр энэ ойдлын жижиг цехтэр бас энэ хүнтэй хамтарч нийлж ажил хийдэг тийм ээ. Хуршиж ажиллая. Цааш дээр нь энэ бид нар бол даан даангаараа яваад бол амжилт өрөх юм байна. Хамтрын уршиж гэж хэлж байгаа нь хуурай ойдлын цех ажилуулдаг тийм ээ. Ажлын хувцс ойддаг. Гэрийн бас зөвлөлийн нийтлүүд гэдэг ийм хүмүүсийг бол хүмүүстээ бас уулзлаа. Өнөөдөр бол бид нэр аливаа зүйлийг жижигээс эхлэх хэрэгтэй. Ийм хүмүүсийн маань эдгэр чинь болоод тодох юм чинь ажил улахч хүмүүс мөн шүү дээ. Тийм ээ. Гэрээрээ энэ баруун Монголын уламжлалт, соёл уламжлалыг цаашаа өргөжлүүлж яваа. Ус аймгийг Монгол улс таниулж байгаа. Монгол улсаас усд байгаа энэ баруун төмөнд тийм ээ. Уур төмний энэ язгуур, өв соёлыг сурчлахд бол нэлээд хувь нэмэр оруулж байгаа юм хүмүүсээ. Тэгэл нэг ганц нэгээрээ, хоёроо, хорь гар үжил удаан яз юм хүмүүсөө явж идэг. Зөвхөн өөр өөр цагийн хэрэгцээнд л зориулаад зээлс зээлүү болгонд амьдраад байгаа юм байдал бол ажиллагдт юм аа. Тим шүтээс энэ яг газар тийм учраас танилцаад юу гэж одоо энэ түрээсийн байр 100 мянгаар зураас цэгэж байна. Нэг уйдлын машинтай. Тэгээд тодох хэмжээний нэлээд олон бүтээмжтэй, бүтээлттэй ажилт юм байна. Тодорхой хэмжээ оруулсан ус амгийн ард хэрэгтийн. Тэгэхээр энэ ард хэрэгтийн үндсэн хувцсаар бол хангаж чадчихаа ийм ажилсан юм хүмүүст уулзлаа. Тэгээд энэ хүмүүсийнхээ санаа бодлыг сонслоо. Ер нь бид энэ хүмүүсийг дэмжиж багаас эхлээд том хөртлөнд дэмжиж бидээр бол энэ ус амгийн бол көөж дэвшил ирнэ. Тим шүтээс энэ хүмүүсийнхээ санаа бодлыг сонслоо. Энэ цааш бол манай аймгийн зүгээс аймгийн өдрөлтөн зүгээс бол энэ хүмүүсийн цааш нэлээд төлөвгүй анхаарал хандуулж төсөлгөлт өрөдөг гэсэн хүмүүс руугаа нэлээд чиглүүлж хамгийн энэс ажлын байр нэмчих хэрэгтэй. Цаашаа бол энэ хүмүүс бас гарч байгаа бүтээгдэхүүн бол чанартай байх хэрэгтэй. Энэ хүмүүс бол зах зээл хэрэгтэй. Ус аймгийн өдрөлтлүүд бол энэ аймгийн төр сахарны байгууллагын зүгээс болны энэ ус аймгийн үйл ажиллагаа явуулж байгаа төрийн байгууллага чухал нэгжүүч гэсэн ажлынхаа хувцсыг чсэн энэ ус аймагт үйлдвэрлэж байгаа энэ аж ахуйн нэгжүүдээс авдаг байх хэрэгтэй байна. Энийний талаар бид нэг ажил хийх хэрэгтэй байна гэдгийг бол энэ хүмүүст хэлэн талбаг ярилцлаа. Энэ хүмүүст цааш тул нэгэн хамтарч ажиллая. Цаашаа ирэхэд модны идэл гэдэг хүмүүст бас багаагаар уулзна. Яг гэвэл одоо бид нар бол энэ дөрвөн сараас эхлээд манай энэ аймгийн хувьд бол ерөнхийдөө яг тоцох хэмжээний бас нэг төсөл хөтөлбөрөд хэрэгжих жижиг дүндээ үйлдвэрийн зээлүүд ирээд ажил мажлыг хийхдэг ажил маань нэгдгээ. Тэрэн сумас энэ хүмүүс санаа бодлыг сонсож ирэнг хүмүүс маань ямар зовлон бэрхшээл өгд юм байна тийм ээ. Ер нь өөрсдөө ямар боломж байдгүй гэдгэл харж сонсох явж байна. Ганц нэгээр ажиллах биш хамтран баг бүлэг болон ажиллах нь амжилтанд хурдан хүрэнгэж хуваарь бизнес эрхлэгчид үзэж байна. Мөн нэг чиглэлийн бизнес эрхлэгчид нэгдсэн нэг стандарттай болох хэрэгтэй гэдгийг хүсэж байна. Манай чадваргын дээр бол ерөөсөө тэгэл одоо 80-аад хүн үйлдвэрлэж байгаа гэж байгаа. Тэгэхээр зэрэг 80-аад хүн бол 82 төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэн. За шинжилгээнд өгчлөө байгаа баг. Гэхдээ бол яг аль нь таарч аль нь юугаар хан зөв зүйтэй үйлдвэрлэж байгаа тэр талаас нь бол одоо бидэрт бол мэдэх боломж байхгүй. А тэгээд 80 хүн ч юм бол 82 аргаар 82 технологиор үйлдвэрлэж байгаа. Тэгэхээр зэрэг тэрний юун дээр нь яагаад бид нэрийг нэг цогц болгох ёстой байг гэвэл нэг том үйлдвэр шаарддаг байгаа манай аймагт бол. А тэрийг бол одоо нэг том үйлдвэр байлаа гэгээд одоо ус хүмс байлаа гэхт яг тэр хүмүүсийн чацрагныг яг одоо 4000 гар ч юм уу 5000 гар наадаг тийм газар байхгүй манад. Тийм учраас хүм болгон гэртээ үйлдвэрлэж эхлээд энэ гэрийн үйлдвэрлэл бий болоод одоо яг жахан үйлдвэрлэж байгаа газрууд нь бол жахан нэг цогцтой маягта. Одоо гэртээ үйлдвэрсэн хүмүүс бол 2500 өгч хад бид нар бол 3500 өгөх бодолтой байдаг.
Тэгэхээр зэрэг нөгөө хүмүүс чинь болохоор гэртээ үйлдвэрлэсэн юм чинь би ашиг болж байгаа юм чи хамаагүй энэ чацаргын чигээрээ зарсан хамаагүй дээр гээд ингээд бид нар зарчдаг учраас бид нар энэ бол борлуулалт их муудж байгаа. Аа тэгээд орлого их муудж байгаа. Тэрэн дээрээ тулгуурлаад бид нар нөгөө зээл санхүүгийн асуудал бол их тулгымцсан асуудал өнөөдрийн байдлаар үсэж байна л да. Тэгэхээр худалдаач үйлдвэрийн танхимаас ер нь шишиг дунд бизнес эрхлэгчдээ ер нь хэр дэмжиж ажилтсан бэл? Худалдаа альчдрын танхим бол ер нь одоо жижиг дунд үйлдвэрлэгчд бол одоогийн байдлаар нэг яг бүхэнд оролцуулах нь бол оролцуулж байгаа. А одоогийн байдлаар яг дэмжиж байгаа асуудал бол таарах байгаа шүү дээ. Одоо Азийн хөгжлийн банкны зээлгээл ирэх чинь биднэрт бол ямар ч тийм шалгуур үзүүлэлтэй хангах асуудал бол бидэнд байхгүй. Тэгэхээр томчууд нь хангах тийм бүрмсэн боломжтой болсон. Тэгэхээр зэрэг бидний худалдаа жим танхимын төр зардагч байгаа одоо Азийн хөгжлийн банкны зээлээс авах одоо жижиг дүн жижигүүд бол авах ямар ч нөхцөл боломж байгаа. А жижигүүдийг бол одоо аймагаас л дэмжих тийм арга бодлого байдаг юм байх зүйл баг гэж байна шүү дээ. Би гэрээн дэмсэг гэж зард хөрслөн мунтхарла юм янз янзар. Үйл болохоор арс гэж арс сав жилдэж за дээл хий зард. Тийм үү дээ. Аа гэрийнхээ нөхцөлд зард шүү. Ганцаар. Аа гэрийнхад би суулсан болохоор манахсан бүгд харин хийдэг. Бүгд хийс сурчсан тийм бүгд нөхөр нөхөр бүгд харил хийгээд. Тийм л үн хийц. Түүхий дээр ханас. Түүхийн зах дээрээс л дээл үү дээ. Авт. Аа гадар яваад малчтаас нь цуглуулаач. Юу борлуулалт хэрэг хэрэг вэ? Зуна цагт амгалт яс бол гайгуулт юм уу? Борлоод байд ямар ч гэсэн дээл. Кисэн гэрэл бол захиалах булцуу авч хийдэг би. Күнэ юм нуусын авал заримт хийдэг. Янз янз. Хүн сахуугийн асуудлаар хэр шийдэж авчна. Гүй нэтлэн энэ кодмиглц тал би ягаад нэг сая 500 авсан. Өшөөд юм байхгүй. Нэтлэн нэг тийм болсон. Өшөөд нөөрийнхаа юг бол мөн тайл. Нэг муурлахлаа нэг амгалт яс болсон бол юм тэр угаар нүрс зах гарсан нэг жоохон нуус авч хийгээл. Намар нь одоо тэр зогсчихар мөн арс савж шилтэж. Дээл хийц зараалган. Тэр өвлөрийн чанартай ажил өөрчлөлт яваад. За ажлын өөрчлөлт яваад идэг. Тийм л юм хийж. Уул засаг тарганы урлагч ирж уулзч чадаа бас баяртай байна. Жижиг дунд үйлдвэрлэл дэмжиад. Энэ жил Увс аймагт жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаар 1 тэрбум орчим төгрөгийн зээл төсөл хэрэгжүүлгөөд бизнес эрхлэгчид нийгмийн халамж үйлчлэхний газрын хөтөлбөрийн хилцээр дамжуулан хөтөлбөр тамрагдах боломжтой маа. Үүний хэрэгжилтэнд аймгийн хөтөлбөр эрхлэлийг дэмжих зөвлөл байгыг хяналтавч ажиллах юм байна. Дараагийн мэдээ. Дотоод төвлөрсөн бараа бүтээгдэхүүний борлуулалтыг дэмжих худалдаачдынхаа эрх ашгийг хангах зорилгоор жил бүр уламж болгон зохион байгуулагддаг цагаан сар үзэсгэлэн худалдаа 2-р сарын 20-ос 22-ны өдрүүдэд шинэ улаан гомзар дотор зохион байгуулагдахаар болсон байна. Жил бүр уламжлалн сар шинийн өмнөх нь зохион байгуулагддаг цагаан сар үзэсгэлэн худалдаа 2-р сарын 20-ос 22-ны өдрүүдэд шинэ улаан гомзахад зохион байгуулах тарлаа. Тус үзэсгэлэн худалдаа нь орон нутгаас үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллага, иргэдийнхээ үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн, үйлчлэгээ сурчлах, дэмжин урамшуулах, бизнесийн шин харилцаа, зах зээлийн холбоо тогтооход нөлөөлгөөрөө ач холбогдолтой билээ. Энэ жилийн цагаан сар үзэсгэлэн худалдааг өргөн цар хүрээтэй зохион байгуулах бөгөөд сумдад удирдамжийг хөргүүлэн ажиллаж байна. За энэ жилийн цагаан сар үйлчлэн худалдаа маань улан шинэ улаан гом зах төр 2 сарын 20-ос 2 сарын 22-ны хооронд аль сар зохион байгуулалтаар болж байна. Тэгэхээр энэ жилийн үйлчлэн худалдааг шинэ улаан гом зах төр хийж байгаа боломжтой юм болохоор зөрүүлтийн газар нь зөрүүлтийн лангуу тавиурт орчинд нь зохион байгуулъя. Амын сумдаас ирсэн үйлдвэрлэгчтэйхээ бүтээгдэхүүнийг улсчтайхаа бүтээгдэхүүнийг үргэлжлүүлэн зарах боломжийн хангаад ямар нэгэн төрөөсгөөр 26 хүртэл зогсож бүтээгдэхүүн зарах боломжийг нээдэгч байна гэсэн. А энэ жилийн хувьд бас нэг онцлогтой зүйл нь болохоор бид нэр Орсын улаан улсын туу улсын ард иргэд рүү чиглэсэн мэдээлэл нэлээ явуулж байна. Тэгэхээр цагаан сарны энэ жилийн хувьд авсаж байгаа юм байна лээ. Тийм болохоор манай бүтээгдэхүүнийг бодлож байгаа чи манайх ийм бүтээгдэхүүнээр үйлчлэн худалдаа гарганаа. Тийм болохоор та бүхэн ирж оролцож байгаа гэсэн утгатай мэдээллүүдийг бид нэр явуулж байна. Тэгэхээр манай Орсын улаан дотоод үйлдвэрлэгчд маань энэ арга хэмжээ нэлээд өвдөлтөд оролцох байх шаардлагатай байна. А манай улаан сумынхаа хэрэгэлэгчдийн бас том боломжийг нийтүү гэдэг талаас нь бас энэ Орос улсын хэрэгжилт хэрэгждэгөөс нь дөрж оролцуулж байгаа маа. Тэгэхээр 2 сарын 20 болгосон гол шалтгаан болохоор мэдээж хүмүүсийн маань гар дээр байх цалин мөнгөтэй холбоотой аа маань сумдаас ирж байгаа оролцогчдынхаа бас боломжийн үр дүү талаас нь энэ өдрийг сонгоод шинэ улаан битүү зах дээр хийхээр төлөвлөд явж байна. Аа ерөнхийдөө тавьж байгаа шаардлагын хувьд болохоор
импортын бараа оролцохгүй. Аа уусуудаа үйлдвэрлэдэг ямар л төрлийн бараа бүтээгдэхүүн маа бүгдийг ингээд оролцуулах шаардлага байна. Мод мод идэлүүд, хүнсний бүтээгдэхүүнүүд, аж үйлдвэрийн барааны хувцс хэрэглэгээд цагаас араар ширээн дээрээ тавьж болох бүтээгдэхүүнүүд, мөн билгэж болох бүтээгдэхүүнүүд өвчмсөж хувцс хэрэглэдэг бүхэл зүйлсийг л энэ үйлчлэг болгонд оролцуулахар зохион байгуулаад явж байна. Аа ажлын хэсэг нь цагаан захирамжаар байгуулагдаад хэдүүлэн хутаахаар урал хийгээд дэд ажлын хэсгүүдтэй хоогдоод ажил нь явж байгаа. А гэрэлтчдээс бас нэг ирдэг гомдол болохоор үнийн өсөлт байдаг. Үндслэгээр үнийг хэд өндөр тавьсан бараа бүтээгдэхүүн байна гэдэг гомдол шил болгон гарч ирсэн байна лээ. Тийм болохоор бид энэ ажлыг шийдэх тул ажлын хэсэгтээ стандар шинжилгээний газар, мэрэгжлийн хилтийн газар, холбогдох байгууллагуудын ажлыгт оролцсон юм чинь. Энэ байгууллагууд маань энэ 7 өнөخت гарааны буюу өнөөгийн үнийн төвшингийн судалгаа хийгдэж байгаа. Сүүн ямар үнэтэй байна? Улбаа үнэ ямар үнэтэй байна? Хөний ууц нь ямар үнэтэй байна? Тэгчээд яг үндслэгийн худалдаа энэ үн маань хилвэлцэхгүй байх тал дээр нь анхаарлаа хандуулж ажиллахаар ажлынхаа төлөвлөгөөнд оруулаад ингэж явчихна. Тус үзэсгэлэн худалдаанд дотооддоо үйлдвэрлэсэн чанартай бараа бүтээгдэхүүнийг зах зээлийн үнээс харьцангуй хэм дүнээр худалдаалах юм байна. Иргэд та бүхэн аймгийнхаа үйлдвэр эрхлэгчдийг дэмжих тус арга хэмжээнд өдөртө оролцож цагаан сарынхаа дээл хувцас хүнсний бүтээгдэхүүнээ 1 дороос импортын биш дотооддоо үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнээ сонголтоо хийн худалдан авах боломж бүрдэж байна. Ингэснээр аймаг орон нутгийн хөгжилд багч гисэн хувь нэмэр оруулж шатах юм.